нарыг хэлж байгаагаар бол хотын гудамж зам талбай мөсцсөн нь иргэдийн өөрсдийнх нь буруугаас болсон мэт ойлголт төрүүлж байна. Цас хайлуулах бодис байхгүй болохоор олон нийтийн хүчийг ашиглаж сургуулийн сурагчдыг энэ даатгалгаанд оролцуулна гэж байгаа юм. За гэхдээ улсын нийслэл Улаанбаатар хотод энэ хэмжээний цас ороход цас хайлуулах бодис хангалттай байх ёстой. Гэтэл цас хайлуулах бодис нөөцлөё гэж хотын мэрэгжлнүүд хотын дарагдаа сануулхад өөрийнхөө компаниг оролцуулах гэд хүлээлгэсэн гэсэн боршоо хэдэнэс чиглэл юм. Тэгвэл одоо хот ямар арга хэмжээ авах вэ? Энэ талаар нийслэлийн аж ахуйн тогтцолт хог хаягдлын удирдлагын хилцэн дарга Ууган Баяр Оросын холбооны улс руу 123 сая төгрөгөөр 200 тонн давс захиалсан энэ сарын 24-нд ирнэ. Мөн Оросын холбооны улс руу 400 тонн давс нэмж захиалсан байгаа гэж хэвлэлд ярилцлага өгчээ. Харин хотын дарга эхний ээлжинд 198 тонн бодисыг 24 гэхэд авна гэсэн тайлбарыг өгсөн байна. Бас хайлуулах бодис болон давсны нөөц багасч байгаатай холбогдуулж татаа авалтыг түргэхэн хийх шаардлагатай байна. Өнгөрсөн төсвийн тоталлоор бүтэлсэн 198 тонн хацас хайлуулах бодисоо бол одоо 24 гэхэд бол Улаанбаатар хотод буулах арга хэмжээ авах хэрэгтэй. За сүүлд нь цэдраг нөөцөөс гаргаж авах чад 400 тонн бодисын гэрээг яаралтай хийж ойрын хугацаанд 12 сарын 1-ний дотор Улаанбаатар хотод очиж авсан байх хэрэгтэй. Дахиад цагаараа байдал хөндрөх бол бодисын нөөцөө бол бид нэг зүйл шаарлахтай. Засаг даргын нөөц сангаас мөн гаргаж бодис авах нь тодорхой болж байна. За уг нь бол цас орсон бол маргааш нь цэвэрлэгийг хийж иргэдийнхээ аюулгүй амьдрах боломжийг хангаж өгөх үүрэгтэй. За халтрааны улмаас гэмтэл сонгох судлалын үндэсний төвд бэртсэн гэмцэн хүмүүсийн тоо оршорч нэг эмчэд өдөртөө 100 хүн ногдож байна. Иргэд эрүүл мэндийн сэтгэл санаа эд хөрөнгөөр хохирсны дараа хотын дарга нөөц сангаас цас хайлуулах бодис авна гэд хэлж суугаа нь асуудалд нилээд хойр хандсныг илэрхийлж байна. За өнөөдрийн тухайд орон 22 цагаас эхлэн үлдэгдэл 100 тонн бодисыг хотын халтрага ихтэй замуудад цацаж дуусгах юм байна.